Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдрийн подкастыг шинжлэх ухааны технологийн их сургуулийн мэдээлэл холбоо технологийн сургуулийн багш Нэмсрэн Уран Чимэг нар хүргэж байна. Өнөөдөр бид хоёр дээд боловсролын чанарын баталгаажуулалтын тогтолцоо агуулгын хүрээнд энэхүү ярилцлагыг хийн. Тэгэхээр хамгийн эхний асуултаа сургалтын хөтөлбөрийн чанарын баталгаажуулалтанд олон улс талаас тавигдах нийтлэг шалгуур шаардлага юу байдгүй гэдэг асуултаар эхэлье. Олон улс талаас магадлал итгэмжлэл гэдэг маань өөрөө чанарын баталгаажуулалтын нэг хэлбэр байж байгаа тийм ээ. Дотоодын болон олон улсын магадлал итгэмжлэл. За, олон улсад яг ямар шалгуур шаардлага тавигдаад байна вэ гэхээр тухайлсан нэг магадлал итгэмжлэлийн байгууллагаас гаргасан модель ч юм уу тийм хэрэгэлдэг загвар гэж юу нэ байдггүй. За, яг шалгуурын хөтөлбөр тавигдаг шаардлага шалгуурын үед бол нэг бүлэг нь тасралтгүй сайжруулалт гэсэн юм бүлгүүд аль ч одоо ер нь олон улсын магадлал итгэмжлэлийн шалгуур дээр явж байна. Тэгээ энэ бүлгийн өөрөө юуг шаарддаг вэ гэхээр тухайн хөтөлбөрийн тэр зорж байгаа үр дүн тасралтгүй байна уу? За, тэр үнэлгээ хийж байгаа тоон мэдээ, чанарын болон тоон утгууд нь дараагийн тэр сайжруулах процесс нь яг одоо оролт болж чадчих дээ гэдэг яг энэ шаардлагыг л харж байгаа. А түүнээс биш одоо Монголд хүмүүс 100% та сураад байна уу, эсвэл Америк нэгдсэн улсад 90% та сураад байна уу гэдгээр бол тийм онцгой ач холбогдлоо. За, дээрэс нь тасралтгүй сайжруулалтын процесс нь үнэхээр яг тасралтгүй буюу ингэж цикл хэлбэртэйгээр нэг нь нөгөөтэйг харилцан уялдаатай явж байна уу гэдгийг одоо чухалчилж үздэг байна. Аа, за. За, тэгэхээр ер нь бол бүх үйл ажиллагаа бол тасралтгүй буюу PDCA циклд бол тулгуурласан байх хэрэгтэй гэдэг нэг үндсэн ойлголт яваад байна тийм үү? Тэгэхээр ер нь бол энэ сургуулиуд бас энэ чиглэлд ер нь яаж ажиллах оновчтой байх уу? Энэ тогтолцоог бид нэр хэвшүүлж бий болгоход ер нь юун дээр гол ажиллаа төлөвлөл зүг гэж та харж байна? За, ер нь бол бусад улс орнуудын туршлагыг харахаар боловсролын, дээд боловсролын ялангуяа багц хуулинда энэ чанарын баталгаажуулалтын асуудал, багш болон хөтөлбөр тавигдах энэ стандартыг нь бол хуульчлаа батлаад өгсөн байдаг. За, тэгэхээр манай улсын хувьд бол одоо энэ хууль эрх зүйн орчин бүрдэх энэ чанарын баталгаажуулалтын чиглэл нэлээд бас ажил хийж байгаа. Тэгэхээр ер нь эндээс харахад бол бид нэр өдөр тутмын ажиллаа хийдэг тийм ээ, хичээлээ заагаад үнэлгээ хийдэг. Ерөнхийдөө хөтөлбөрийн маань суралцагчид ямар байна гэдээ одоо сэтгэл ханамжийн судалгаа хүртэл авдаг. Тэгэхээр энэ маань одоо бидэнд юу хэрэгтэй вэ гэхээр маш сайн ийм тогтмол үйл ажиллагаа хэрэгтэй. Байнгын тогтмол. Дээрээс нь түрүүний миний дурдсан энэ үнэлж байгаа, тий сайжруулж байгаа, шалгаж байгаа процессаас гарсан гаралтын утгуудыг дараагийн сайжруулах төлөвлөгөөний одоо оролтын утга болгож хэвшүүлэх юм шаардлага байгаа. Олон улсын туршлага талаасаа, дотоодын бас туршлага талаасаа харах юм бол шинжлэх ухаан технологийн сургуульд бол энэ талар нэлээд манлайлж ажилладаг. За, ялангуяа энэ мэдээлэл холбооны технологийн сургуулийн утасгүй холбоо, захилгаан холбоо гэсэн юм инженер технологийн хоёр хөтөлбөр маань олон улсын ЭБЭТ байгууллага инженер технологийн зөвлөлөөр магадлал итгэмжлэгдсэн байна. За, тэгээ энэ дээр нэлээд одоо өндөр сайшаалтай үнэлгээ авсан бидний хийсэн ажил бол энэ хөтөлбөрийн тасралтгүй сайжруулалт буюу хөтөлбөрийнхөө үнэлгээг маш сайн хийдэм байна гэсэн үнэлгээ авсан байна. Тэгэхээр энэ тал дээр бол одоо энэ хоёр хөтөлбөр дээр хийсэн туршлага юу байгаа юм бэ? Тэ мэ? Гол тэр тасралтгүй сайжруулалтын процессыг хэрхэн тодорхойлсон бэ гэдэг талаараас бидэнд ярьж өгөө. За, тэгэхээр хөтөлбөрийн тасралтгүй сайжруулалтыг авч явахын тулд бид нэр эхлээд энэ тасралтгүй сайжруулалтын тогтолцоог маш сайн тодорхойлох хэрэгтэй. За, энэ тогтолцооны дагуу бол бид нэр төлөвлөлтийг хийсэн байгаа. Энд хин оролцох уу, ямар үед автомжтой үнэлгээ хийх үү, хизээ хийх үү, ямар хичээл дээр хийх үү гэх мэтчлэн бүр нарийн дэлгэрэнгүй төлөвлөлтийг бол хийсэн байгаа. Би ямар оролцоотой байх уу гэдэг нь ойлгомжтой байх хэрэгтэй. А тэгжиж бас энэ ажил явж үр дүн гардаг. За, тэгэхээр энэ үнэлгээг хийхэд багш бол маш чухал үүрэгтэй. Өөрөөр хэлбэл нөх хөтөлбөрийн суралцсан үр дүн бид нэр суралцагчид яаж хүргэж ийнэ гэхээр ерөөсөө нэг ч хичээлээр л хүргэж байгаа. Тэгэхээр үнэлгээг бол нэг ч хичээлээс бол эхэлж хийж байгаа. Үнэлгээ хийх хин хийх вэ гэхээр багш ийм. Юуг үнэлэх вэ гэхээр нөх оюутны мэдлэг, чадвар, хандлагын төвшин, зорилттой төвшөнд хүрч байгаа эсхийг бол үнэлж байгаа. За, тэгэхээр энэ үнэлгээний үр дүнгээр бид нэр дараагийн хичээлийн жилдээ сайжруулах ажлуудаа бол төлөвлөөд явдаг. За, үндсэн удирдлагаар хангаж байгаа нэгж нь бол манайхаас салбарын бүтцэдтэй явдаг. Тэгэхээр салбар дээр байгаа хөтөлбөр хариуцсан дэд зөвлөл бол удирдлагаар бол хангаад үнэлгээний удирдамж, үнэлгээнд ашиглагдах арга зүй,
үндлэгний хэрэгслүүдийг бол бид нарт ингээд тодорхойлоод санал болгоцсон байдаг. Тэгэхээр тэр арга зүйн дагуу үндлэгний хэрэгслүүдийг бид нар бол өөрсдөө сонгоод бол ингээд нэг жижиг дээр үндлэгээ хийгээд сайжруулалт хийгээд явдаг. Хөтөлбөрийн тасралтгүй сайжруулалтанд бид нар бол шууд болон шууд бус гэсэн үндлэгний хоёр хэлбэрийг бол ашиглаж байгаа. За шууд үндлэгээ бол оюутны гүйцэтгэл дээр тулгуурлаж бол хийгдэж байгаа. За шууд бус үндлэгээ бол оролцогч талуудын сэтгэл ханамжийн судалгаан дээр бол суурилж хийгдэж байгаа. За энэ маань хөтөлбөр дээр яаж үр дүн буух вэ гэхээр шууд олон шууд бус үнэлгээний үр дүнгийн дунджаар бол бид нар бол хөтөлбөр дээр үр дүнгийн тусгаж сайжруулалт хийж явуулдаа. Гэхдээ зүгээр 70-30 оноогоо гаргаад болчдөг байсан бол одоо нөгөө яг суралцсан үр дүнг оюутан хэр зэрэг эзэмшсэн байна вэ гэдэг нь гарч ирэх нь шүү дээ тийм. Тэгэхээр одоо багш бол хичээлээ заавал 70-30 оноогоо гаргаад болчдаг ийм зүйл биш юм байна нэгдүгээр. А хоёрдугаарт нь бол одоо маш чухал оролцогч гэж ойлгох нь штэ багш хөтөлбөрийн сайжруулалт нь. Тэгээ түрүүний ярьсан тэр гүйцэтгэлийн шалгуур үзүүлэлтээр үнэлэх гэдэг маань нөгөө 70 оноо 30 оноо гарахаас арай өөр зүйл ах надад тийм ээ. 70 оноо 30 оноо гэдэг маань үндсэндээ нөгөө оюутны гүйцэтгэлийг үнэлээд багш гаргаж байгаа юм. За бидний одоо нөгөө хөтөлбөрийн тасралтгүй сайжруулалтанд ашиглаж байгаа гүйцэтгэлийн үзүүлэлтээр үнэлнэ гэдэг маань бид нэр хөтөлбөртөө дүн шинжилгээ хийж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл нөгөө суралцагчд эзэмшүүлэх чадамж маань зорилттой төвшөндөө хүрж байна уу? За үүнээс гадна багш өөрийгөө яаж хөгжүүлэх вэ? За дээрээс нь сургалтын орчныг би яаж сайжруулах вэ? Сургах, суралцах арга зүй, хүргэх хэлбэрээ би яаж сайжруулах вэ? Маш олон ажилд энэний үр дүн төлөвлөгддөг учраас энэ бол маш чухал. Бүрийг тасралтгүй сайжруулахын тулд ер нь ямар үйлчлэлтэйгээр үнэлгээг хийх нь оновчтой болоо. За энэ бол нөгөө хөтөлбөр хэрэгжүүлж байгаа хугацаанаас нэгдүгээрт шалтгаалж байна. Зарим хөтөлбөрүүд манай улсад ихэвчлэн 4 жилийн хугацаатай бакалавр хөтөлбөрүүд байдаг тийм ээ. Тэгэхээр энэ хугацаанд бол ямар төвшөнд үнэлгээ хийх вэ? Бас юуг үнэлэх вэ гэдэг нь айгүй чухал. Хичээлийн сайжруулалтыг хийвэл бид нар улирал тутамд ч юм уу ядаж 1 жилийн циклтэйгээр хийнэ. За нөгөө анхнаасаа төлөвлөсөн боловсролын зорилго зорилттой үнэлгээ гэх юм бол бид нар жишээ 2 жил тутамд буюу 4 жилийн хөтөлбөр төгсгөөс өмнө үнэлгээгээ хийгээд цаашдаа ямар сайжруулалт хийгээд явах уу гэд ийм жишгээр явж болдог. За 3 жилийн циклтэйж байж болдог. Энэ бол үндсэндээ тухайн хөтөлбөрийн онцлог болон аль салбар шинжлэх ухаан бэ гэдгээс бас шалтгаалж болдог. За тэгээд бас нөгөө тухайн улсын хаан дээд боловсролын одоо хууль шаардлага стандартад нийцүүлж бас хийж болдог. Тэгээ энэ төлөвлөлтийг бол ер нь заавал ингэх ёстой тий. Тэдэн жил байх ёстой гэсэн одоо шаардлага байдаггүй ч гэсэн аль болох л одоо энэ яг ийм тогтмолчсан хугацааны хувьд циклтэй байх нь ер нь тохиромжтой. За баярлалаа.